За Сүхбаатар дүүрэг Герман Монголын нийгэмлэлийн хооронд хамтын ажиллагаа хөгжүүлэх санамжшиг байгуулжээ. За энэ хүрээнд доктортой хөгжлийн 17 зорилтыг иргэдэд ойлгуулах болон таниулах ажлуудыг зохион байгуулах юм байна. Сүхбаатар дүүрэг болон холбооны бүгд найрамдах Герман улсын Барут Маркотын хооронд найрсаг харилцаа хамтын ажиллагааг бэхжүүлэх болон харилцаа хөгжүүлэх хамтын ажиллагааны баримт бичигт гарын үсэг зурлаа. Талууд хамтын ажиллагаа үргэлжүүлэхэд орон нутгийн засаг захиргаатын хооронд нэгт харилцаа холбоо тогтоох төдийгүй тэдний хөгжил дэмжлэг үзүүлэх нь чухал гэсэн ойлголтод санал нэгтлээ. Тэгээс Сүхбаатар дүүрэг бол одоо үүнд маш их талархсан бид нар одоо нийгэмд бол Петр Элк ха а Барут Маркот та бүхэн болвол хийдгээ хийжээ. Тэгэхээр Сүхбаатар дүүрэг Монголын ард түмэн гэдэг юм уу? Сүхбаатар дүүргийн иргэд, Сүхбаатар дүүргийнхэн бид нар та нарт яаж тусалж болох вэ гэж байгаа. Өөрөлдөх юм бол ирэх тэгш харилцан ашигтай хамтын ажиллагаа гэдэг зүйл чинь маш чухал байхгүй юу? Дандаа юм ингэж гоож идэг биш тийм ээ. Тэгээд тийм харилцаагаа илүү өргөжүүлъя. Цаастаа сурах солилцооны чиглэлээр бас хамтарч ажиллая. Барут Маркотоос сурагчдыг Сүхбаатар дүүрэгтээ бид нар хүлээж авъя. Зардлын даая. За Сүхбаатар дүүргийн тодорхой тооны хүмүүсийг бас Барут Маркот руу одоо явуулах ажлыг хийя гэдэг. Und wir die deutsch-mongolische Gesellschaft sitzt Бидний хамтран хэрэгжүүлэх төсөл юуны тухай вэ гэхээр иргэдийг соён гэгэрүүлэх, үйл ажиллагаа хэрэгжүүлэх, тэдний боловсролыг дэмжих зорилготой төсөл. Төслийн хүрээнд тогтвортой хөгжлийг хэрхэн хангах вэ гэдэг хүрээнд хог хаягдлын менежментийг хэрхэн яаж амжилттай хэрэгжүүлэх, иргэд хэрхэн оролцоотой байх вэ гэсэн хүрээнд ярилцах юм. Хоёр тал тогтвортой хөгжлийн зорилт 2030 нийгмийн эдийн засаг байгаль орчин гэсэн гурван тулгуурт суурилсан тогтвортой хөгжилд хүрэх дэлхийн нийтийн урт хугацааны бодлогын баримт бичиг гэсэн зорилгын хүрээнд Герман Монголын нийгэмлэгийн зүгээс Сүхбаатар дүүргийн зорилтод бүлгрүүлж чиглэсэн сургалт сурталчилгаа явуулахын зэрэгцээ дэмжлэг тусалцаа үзүүлэх юм.